Хар дарсан зүүд байдаг. Үнэндээ маш хэцүү байдаг. Тэгвэл та бүхэн очиод 5 10 минутанд тайлбарлаж өгч болно. За харъя. 1-ээс 100 хүртэл тоолж чадна, 1-ээс 5 хүрдээ мэднэ гэсэн. Дуурайгаад хийх нь шүү дээ. За эрхэм урваг 6 гэж тоолж. 6-аас 10 хүрдэг заах гэж байгаа учраас. 6 7 8 9 10. Нөгөө гарын эрхэм урваг 6 7 8 9 10. За харъя. 8-ыг 8-аар үржье. 6-аас эхэлж байгаа шүү дээ, тий? 6 7 8. Үржих нь 8. 6 7 8. За хоёр гарын хэдэн урвуу дарагдсан бэ? 6. Тэгвэл хүүхэд 100 хүртэл тоолж чадж байгаа юм чинь аравтуудыг нэрлэж чадна. 6 3 хараад 60. За тэгвэл баруун гарт хэдэн уруу дарагдаг? 2 3. Зүүн гарт 2 3. За тэгвэл 1-ээс 5 хүрдээ мэдж байгаа хүүхдүүд хоёр гарынхаа дарагдаагүй хуруунуудыг хооронд нь үржүүлчихнэ. 2-ыг 2-оор үрж 4, 60 дээр 4 8 64, 8 8 64. 9-ийг 8-аар үржье. 6 7 8 9 үржих 8 6 7 8 7 руу 70 нэгийг үржих нь 2 2 70 дээр 2 8 72. 6 7 6 6 7 3 3 30 3 4 12 30 дээр 12 8 42. Ингээл болоо. Юу 9 газар 8 модзоод хүүхдийг одоо бид нар залхаах.